Сайн байцгаана уу үзэгчдээ цонх тань мэдхүй нэвтрүүлэг та бүхэндээ ээлж дугаараа хүрэхэд бэлэн болоод байна. Бид цонх тань мэдхүй нэвтрүүлгээрээ дамжуулан намтар түүх юм болон номын болон мөн эрдэмтэн мэрэгдийн хэлсэн онч мэрэгэн үгс буюу афоризм юм болон нэмээд бүн яруу найргийн цагаа хүрэхээр бэлтгэлээ. Ингээ та бүхэн бидэнтэй хамт байж бидний бэлтгэсэн нэвтрүүлгийг хүлээн авч үзнэ үү. Ингээд цонх таних мэдхийн нэвтрүүлэг маань номын булангаараа эхэлж байна. Та бүхэндээ өнөөдрийн номын булангаараа дэлхийд 60 гаруй сая хувь борлогдоод байгаа олон улсын бестселлер номын чагсаалтанд бичигдэж чадсан Стиг Ларсоны гахамшигт луур шивээстэй хүн хэмээх номыг танилцуулахар бэлтгэлээ. Энэ хүн ном маань дэлхийд 60 гаруй сая хувь борлогдсон мөн адал явдалд зохиолыг шимтэн сонирхогч хэм бүхний сонирхлыг татаж чадсан юм гайхамшигтай ном байнамаа. Ингээд номын талаарх болоод номын зохиолчийн талаарх мэдээллийг хамтдаа хүлээн авч үзцгээе. Мон судар хэвлэлийн газраас шивээ дэм зохиолч Стиг Ларсоны луу шивээс өхөр романыг албан ёсоор эрхийн бичиг авч монгол хэлний анх удаа орчуулан хэвлжээ. Уг роман нь орчин цагийн адал явдалд зохиолын шилдэг бүтээл гэж үнэлэгддэг бөгөөд хэвлэгдсэн цагаас хойш хэдийн сая сая хуваараа борлогдоод байгаа юм а. Стиг Ларсон өөрөө антидемократ буюу барууны жигүүрийг баримтлагч нацист байгууллагуудын талаар гүнзгий судалгаа хийсэн дэлхийн тэргүүний судлаачдын нэг байсан нь луу шивээс өхөн романыг бичиг ихээхэн нөлөөсөн байна. Зохиолч Карл Стиг Эрланд Ларсон нь дэлхийн хамгийн их ном нь борлогдсон зохиолчдын 2-р байрт бичигддэг бөгөөд уг гурамсан зохиол нь дэлхийн 40 оронд нийт 27 сая ширхэг зарагдсан байна. 20-р оны ихэнх үеэс зохиолч надад явдалд роман бичгээр шийдсэн нь энэхүү романы эхлэл болсон гэдгээр. Ларсон дээрэмчдийн бүлэглэлийн 15-нд настай залуу охиныг хүчирхийлсэн гинт хэргийн гэрч болсон нь түүнийг бэлгийн хүчирхийллийг эсэргүүцсэн зэвүүцэх гол шалтгаан болсны дээр тэрхүү охин тусалж чадаагүй өөрийгөө хизээч өршөөж чаддгүй гэдгээ. Магадгүй тийм ч учраас охины нэр болох Лепсерэр зохиолын гол дүрийн бүсгүйг нэрлсэн байхаа. Гэвч Ларсон нь уг зохиолынхоо 4 хэсгийг бичиж байгаад дуусгах чадалгүй 2004 оны 11 сард зүрхний шигдээсээр нас барсан юм. Хамгийн харамсалтай нь өөрийн зохиолыг хэр их амжилтанд хүрснийг дааж харах аз түнд байв. Түүний эдгээр гар бичмэлийг Millennium нэртэйгээр гурмсан роман болгож хэвлэсэн нь хэний ч санаанд оромгүй гайхалтай амжилт дагуулсны нэг нь Луу Шивээс өхөн юм а. Уг романд шивээдийн сурвалжлагч Баян гэр бүлийн гишүүн Харет Бангер гихч охин учир битүүлэг байдлаар ор сургагүй болоод 40 жил болно. Хэдийн олон жил болсон ч энэ жигтэй хачин хэргийн нууцыг тайлахар түүний нас дээр гарсан авга ах нь хэс хэрэгт гүтгэгдсэн чадварлаг сэтгүүлч Майкл Бломквистиг хөсөлхөжээ. Харин тэр мөрдөгчд Лизби Саландер гихч ер бүсийн нууцлаг охин туслана. Хуу амьны учир битүүлэг хэрэг гэр бүлийн сүрэл хайрын төгс санхүүгийн нарийн асуудлуудыг нэг дор нэгтгэн зангидж ар араасаа хөвөрсөн амьсгаа давхцам үе тэмн үйл явдал санаанд оромгүй зангилаа тайлал зэргээрээ уншигчдыг ховстон татаж буй Луу Шивээс өхөн роман нь өнгөрсөн жилийн номын худалдааны мэдээгээр Америкийн нэгдсэн улсын бестселлерэр Стиг Ларсоны Millennium гих декартив 3 удаа тодорсон тухай Америкийн нэгдсэн улсын төдий санамт мэдээлсэн байна. Энэ гурал ном нь Луу Шивээс өхөн галаар тоглохч охин ба агаарын шилтгэнийг дэлбэлсэн охин гэсэн романууд бүтжээ. Сонин тэмдэглэснээр 100 бестселлерийн ихэнх 77% нь уран сайхны зохиол болж байгаа нь 1993 оноос хойш хамгийн өндөр үзүүлэлт гинэ. Жагсаалтыг гаргахад цаасан хэвлэлээс гадна цахим номууд ч хамрагдсан байна. Номын худалдаанд зохиолоос сэтгэлэн хийсэн кино ихээхэн нөлөө сайжээ. Кинонд Лизбет нь хүчирхийллийн золиос болсон сайн нийгэмшиж чадаагүй нэгэн бөгөөд гэрэл зургийн онцгой ой сонирчтай. Харин Майкл Бломбеск бол мэрэгчлийн хүрээнийхэндээ чамгүй танигдсан эрен сурвалжлагч сэтгүүлч юм а. Киноны эхний анги нь хэлсээр гүтгэгдсэн нэр нөлөө нь алдагдсан Майклыг шивэдийн хамгийн баян чинээлэг гэр бүлийн нэгэн болох Харник Вангер хэмээх хүн хөсөж 40 жилийн өмнө сургаггүй алга болсон зэ охин Харер Вангерийн талаар мөрдүүлэх гэж хүлснээр эхэллээ.
Охны цогцос огт олдоогүй бөгөөд нас өндөр болсон авга ахын өөрийн удмын хин нэгнийг зээ охныг хөнөөсөн гэж үтсээр иржээ. Тиймээс Майклыг хөсөлж үнэн учрыг тайлуулахыг хүсдгэ. Мөрдлөг ихэлснээр Харитын алга бололт нь өнгөрсөнд болсон хид хідэн аимшигт алдахтай холбоотой болохыг мэдээж улмаар энхүү хэрэгт Левсон санаандгүй байдлаар холбогдсон тэд хоёр хэргийг хамтдаа мөрддөгөө. Харин киноны 2 дугаар хэсэгт Левсэд 3 хүн амьны хэрэгт холбогдсон эрен сурвалжлагдана. Улмаар тэрхүү хэргүүд нь Майклын ажилуулдаг Миллениум сонныг мөрдөж байсан хүний найманы хэрэгтэй холбоотой байх бөгөөд алуурчны хэрэглэсэн зэвсэг тэр Левсоны хурууны хэ олдсон нь хэргийг улам бурхурцдаг. Майкл нь лесбитийг гэмгүүг батлахын тулд бийдаа мөрдлөг явуулах явцдаа лесбитийн баг насных нь аимшигтай хүчирхийллийг мэдээ зогсохгүй бодит баримтыг ч олж чаддаг. Төгсгөлийн 3 дугаар хэсэгт Шведийн хотын эмнэлэгт хүнд шарахтайгаар хөргөгдөж ирсэн лесбитийг өнгөрсөн үеийнх нь хард урсамжаар нээтгэлэн хүн амьны хэрэгээр ял тулгадаг. Гэвч Майклын тусламжтайгаар өөрийн гэм зэнгүйг батлахын зэрэгцээ түүний амьдралыг баллсан ялзарсан засгийн газрын нөлөө бүхий албан тушаалтнууд эсрэг зогсох хэрэг гардаг лээ. Цонх танин мэдхүйн нэвтрүүлэгтэй хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлээд би та бүхэндээ намтар түүхийн болон хөрөх гэж байна. Бид нар намтар түүхийн болон гараа дамжуулаад гахамшигтай зохиолоороо мөнхөр чадсан агуу уран бүтээлчдийг танилцуулдаг билээ. Монголын утга зохиол сэтгүүл зүн яхийн аргагүй анхдагчийн нэг улсын гавьяат алдарт уран зохиолч Содном Балжирын буян нэмхийн төрсний 111 жилийн ой тохиож байна. Монгол улс харийн түрэмгийлэгчдээс дөнгөжил салан тусгаарлаж тусгаар тогтносон улс төрөө төвхнүүлэх шин соёлын замд орох үед амьдарч байсан энэ хүн улс төр нийгмийн том зүтгэлтэн утга зохиол сэтгүүл зүн сод авьяастан байжээ. Содном Балжирын буян нэмх нь хуучнаар Төшөөтгөн аймгийн Говь Төшөө гүний хошуу одоогийн Дунд Говь аймгийн Дэлгэрхэ сумын нутагт 1902 онд төрсэн байна. Багтаа өнчирсэн түүнийг өрөвдлөгч хошууны жирмийн чуулганы тогтох тайж үрчлэн авснаар зүгээр нэг малчин болгочхоогүй соёл гэгээрлийн замд хөтлөн сурвалж нь болж хожмоо Монголын тусгаар тогтнолын үйл хэрэгт зүтгэж явсан тогтох тайж хүүдээ хятад манж Монгол бичиг зааж гэрийн боловсрол олгон дараа нь өвөрлөгч хошууны сургуульд оруулжээ. Энд сурч ах үедээ дорн дахны сонгодог утга зохиолтой танилцж эхэлсэн байна. Буян нэмэх хувьсгалын хэрэгт залуугаас оролцож улс орондоо шин засаг тогтоохын төлөө зүтгэж явснаас гадна олон улсын хувьсгалт үйл ажиллагаанд ч оролцож явсан төгтгөө. Хятадын Гамин зэрэг 1920 онд нийслэл хүрээг эзлэхэд Хятадд очиж хувьсгалчдын идэвхтэй гишүүдийн нэг буурын харуулын данзан ламыг сууж байхдаа хувьсгалчдтай танилцсан Эрхүү хотноо Монголын үнэн сонинг гаргалцаж явжээ. Хүрээг чөлөөсний дараа цэрэг ардын сургам боловсруулах газарт ажиллангаа Монголын зохиолч дэвлэлийг байгуулахад идэвхтэй оролцсон байна. Түүний интернационал шүлгэн нэг хэсэгтээ Монгол ардын хувьсгалт намын сүлд дуу болж байжээ. Эвлэлийн анхны дуугч буян нэмэх зохиосон гэдэг. Ингээд Монголын зохиолчдын эвлэлийн төв хорооны дарга Улаанбаатар хотын намын хорооны дарга Бурайд Монголд шинжлэх ухааны хүрээлэнгийн төлөөлөгч Цэнгэлдэх хүрээлэнгийн дарга зэрэг алба хашиж байжээ. Мөн Өвөр Монголд хувьсгалын ажил өрнүүлэх даалгавраар 1924-26 онд ажилласан байдаг. Зарим их сурвалжид үүний коммунист интернационалын төлөөлөгчөөр ажиллаж байсан гэж тэмдэглэсэн нь бий. Тэнд Өвөр Монголын ардын хувьсгалт намыг байгуулалцаж анх дахуур их хурлыг зохион байгуулалцаж намын төв хорооных нь тэргүүлэгч гишүүн сэтгүүлчийн эрхлэгчийн ажил хийж байснаас нүцгэд энэ үнэн баталтай. Улмаар 1921 онд Москвад болон Дорн дахны ардын төлөөлөгчийн анх дахуур их хурлд оролцож Лениндээ уулзсан бол 1922 онд олон улсын коммунист залуучуудын 2 дугаар их хурлд оролцож байжээ. Ёстой л 6 хүний нэг нь дуунд олбогтой, 100-ийн нэг нь бичиг үсэгтэй байсан Монгол оронд Орс, Хятад, Манж хэлтэй буян нэмэх жинхэнэ гэгээрсэн хүн байлаа. Иймж болохоор тэрээр уран бүтээлийн ажлаа бүр 1920 оноос эхэлсэн байдаг. Тэрээр алсыг зорсон алтан загас шүлэглэл, малчин товуудай, их тэнгэрийн дүлий, тууж өгүүлэлэг, ойрох цагийн товч түүх буюу Сонда амбан, Харанхуй засаг, Баатар хөвүүн Тэмүүжин, Эрдэнэт соёмбийн эзэн ирэлхэг Жанжин Сүхбаатар жүжиг зэрэг олон арван бүтээл төрөвсөн. 1922 онд нийслэл хүрээний анхны соёлын номын төв болох клуб нээхэд түүний ойрох цагийн товч түүх буюу Сонда амбан жүжгийг тавьж байжээ. Түүний бичсэн Харанхуй засаг жүжгийг 1933 онд улсын төв
театрын жүжигчид найруулан Москва хотноо болсон олон улсын ажилчны хувьсгал театрын уралдаанд оролцож тэргүүн байрт шалгарч байжээ. Дээрхээс гадна өөрө олон арван тууж өгүүлэлт жүжиг бичсэний зэрэгцээ уран үгийн нийтлэгч зохиолчдын байгууллага байгуулахад хүчин зүтгэж, уран зохиолчдын дугуйлан, уран зохиолчдын товчооны дарга хийж, уран үгсийн чуулган эмхтгэн эмхлэн гаргаж, уран зохиолыг хэрхэн зохиох сэдв гэдэг ном хэвлүүлжээ. Монголд шин соёл түгээн дэлгэрүүлэх үйлст оруулсан хувь нэмрийг нь үнэлж 1935 онд улсын гавьяат алдарт уран зохиолч цол болгосон байна. Тодном Балжирын буян нэмэх сэтгүүл зүйн их хөдөлмөрөө Монголын анхны хэвлэл Монголын үнэс сонинийг хилийн чандад гаргахаар оролцсноос эхэлжээ. Улмаар хувьсгал ясны дараа ардын үндэсний эрх, үнэн сонинд нарийн бичгийн даргаар ажиллаж, Монгол ардын үндэсний соёлын зам, шин тойл, улаан туяа зэрэг сэтгүүлүүдийг эрхлэн гаргалцсан байна. Орсын хувьсгалын удирдагч Лениндээ биеэр уулзсан зохиолч сэтгүүлчийн хувьд манай тогтмол хэвлэлд хамгийн түрүүнд Ленины дүрийг бүтээж, биеэр Ленин багшлуугаа учирсан байдлаас 1930, гайхамшигт учрал 1935 зэрэг нийтлэл, тэмдэглэл, найруулал бичэн нийтлүүлжээ. 1930-ад оны үед Монголын тогтмол хэвлэлд нийтлэл, өгүүлэл, тэмдэглэл, сурвалжилсан тэмдэглэл бичиж байсан нь манай сэтгүүл зүйд бичлэгийн төрөл зүйл үүсч төлөвшөхөд томоохон хувь нэмэр оруулсан юм. Буян нэмэх Өвөр Монголд ажиллаж байхдаа дотоод Монголын ардын сэтгүүл гэдгийг эрхлэн гаргаж байсан нь нэг талаас улс төрийн зорилготой боловч нөгөө талаас Монгол улсаа гадаадад суртачлах чухал хэрэгсэл байжээ. Тус сэтгүүл нь 1925 оны 10-р сарын 16-нд дотоод Монголын ардын хувьсгалт нам байгуулагдсан үеэр эхлэн гаргажээ. 1926 оны 4-р сар болтол нийт 9 удаа хэвлэгдсэн байдаг. Тэрээр сонин хэвлэлд өөрөө үлгэрлэн бичгийн зэрэгцээ идэвхтэн бичигчдэд захиалга төлөвлөгөө өгч метрал бичүүлэн тэдэнд гарын авлага болон зөвлөмж бичиг нийтлүүлдэг байжээ. Монголын их баригчид харийнхны заавар чиглэлээр эх орныхоо төлөө гэсэн чинж сэтгэлтэй төр нэмийн зүтгэлтнүүдийн хэс хэрэгт тулган хилмигдүүлж шоронд хорж буудан алж байсан тэр цагийн хар сүүдэр буян нэмхийгч бас тойроогүй. Хувьсгалын үйл хэрэгт эхнээс нь оролцож сурталчлын ажлын гол цэг дээр нь ажилласан коментенттэй Монгол ардын намыг холбох ажлыг гүйцэтгэж, Монголын зохиолчдын эвлэлийг байгуулалцаж удирдсан хувьсгалт уран зохиолч соёл урлагийг хөгжүүлэхийн төлөө бүхий л хүч мэдлэг авьяасаа дайчилан зүтгэж явсан түүнийг 3 удаа хилмигдүүлсэн байдаг. Анх 1924 онд Монгол ардын хувьсгалт намын 3-р их хурлын үеэр Данзан Бавасандтай хамт баривчлан хорсон. 1930 онд Монгол ардын хувьсгалт намаас хөөж, 1932 оны хавар баруун дөрвөн аймагт бослог гарч хилийн аймагуудын айлууд дөрүүж эхэлсэн үед тайж язгууртан улс төрийн талаар найдваргүй итгээд хэмээн барьж 4 сар хорсон. Хамгийн сүүлд 1937 оны 9-р сарын 11-нд Гиндэн, Дэмэд нарын хувьсгалын эсэргүү бүлгийн гишүүд гэж барьж цаазлах ял оноосон. Харин буян нэмхийг буудаагүй хоригдож байхдаа юм уу эсгийн боосноос бүтэж өгсөн гэсэн яриа бий. Түүнийг 1962 онд улс төрийн хэрэгт холбогдлогүй хэмээн цагатгаж байсан. Содном Балжирын буян нэмэх хэдийгээр нийгмийн эдрээтэй цаг үед ахархан ердөө 35 насалсан ч улс төр, олон нийт, нийгэм, урлаг соёл, уран зохиол, сэтгүүл зүгээд нийгмийн бараг бүхэл салбарт хүчин зүтгэж улс орондоо ихийг хийж бүтээх эрмэлзэл дүүрэн байсан Монголын шилдэг сэхэтний нэг байжээ. Түүний уран бүтээл гэхдээ олон талтай баялаг агуулгатай байж яруу найраг үргэлжилсэн зохиол, жүжиг бичгээс гадна уран зохиолын болон театрын шүүмж, судлал, сэтгүүл зүйн салбарт өгүүлэл, найруулал, тэмдэглэл, сурвалжилсан тэмдэглэл зэрэг олон төрөл зүйлийг хамран бичдэг авьяаслаг зохиолч, сэтгүүлч байсаажээ. Содном Балжирын буян нэмхийн уран бүтээл нэр алдрыг мөнхүүлж түүний төрсөн нутаг Дундгов аймгийн Номын санг нэрэмжит болгож Мандалгов хотод 2005 онд хөшөөг нь босгосон байна. Цонх тань мэдхүүн нэвтрүүлэг маань үзэгч та бүхэндээ үргэлжлэн хүрсээр байна. Содном Балжирын буян нэмэх нь 20-р зууны Монголын утга зохиолын нэрт төлөөлөгч, яруу найрагч, хүүрнэл зохиолч, жүжигийн зохиолч, сэтгүүлч, орчуулагч, утга зохиолын нэрт онолч, судлал шимжлэлийн нэрт төлөөлөгч гээд дурдаад байвал маш олон зүйлийг Монголынхоо төвхөнд хийж бүтээснээрээ мөнхөлж чадсан гайхамшигт хүн гэдгийг хэн бүхэн хамаарахгүй хэлэхээ. Содном Балжирын буян нэмхийн талаарх бэлтгэсэн энэхүү бүлэг маань энд хүрээд өндөрлөж байна.
сонх танин мэдхийн нэвтрүүлэгтэйгээ хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Үргэлжлүүлээд үзэгч та бүхэндээ бид нэгэн гай хамшигтай уран бүтээлийг хүргэх гэж байна. Энэ бол Ринчний Чойн юм Монгол гихшүлгийг Монгол улсын гавьяат жүжигчин Сасуур Урангуйн амьдруулснаар та бүхэндээ хүргэж байна. Ингээд үзэгч та бүхэн хамтдаа уран бүтээлийн хүл авч үзнэ үү. Монгол гэдэг сарангуй сайчин өгтөн салхин дурсан сайхан хөрөн. Монгол гэдэг тэнгэрн цэлбэгдэгч талан цэлгэр, тэнц сөгчтэн цэнцгэр тэвдэл хэд холсгүй сайхан хөрөн. Монгол гэдэг уулын өндөр урхцсан өтгөн урсгалын тунгал гуужим сайхан хөрөн. Монголын дуу гэвэл моторын дуу биш. Мөрөгтөн залуусыг уяасан мойл хар нүдтний дуу Монгол гэдэг юм. Монголын дурсгал гэвэл мөнгөн бурамстай шиг хойм бэрмэл биш. Мөрөн болраагүй цувааны зам дээр мөнгөчин үлдсэн хүн чулууг Монгол гэдэг юм. Их орны юм нуужимд дэм биш чек гэж. Эскигэр юм хоймортой дээ зоглох гэж. Эртний Европын эрдтэй зоригтой жуулчд хэлсэн цөлсөн ангаж, цангаж авсан мөрвий. Үнгүй юм шиг үнгийсэн манждаачин улсын хүрээн битүү хилэн хармалгаа. Бүлэг мөрдний мэн туурайн дар толгой тогон хилийн овооны бэлд өнхөр чунсан мөрвий. Энчин эзэнтэй, эзэн нэртэй чадалтай. Эртнээс эцэгтэй өвгтэй, хатан дарын бичгтэй хадган дарын ерөөлтэй хаанч Монгол гэдэг ханган сайхан их орн юм шүү. Чмуда гэж баруунах ярьдаг ойлгодог. Тэгвэл тэр Монгол гэдэг чинь байсан юм. Байгаа юм. Байлгах гэж бид байгуулсан. Маш мастан бүргэн хамар биш. Баатрууд байсан. Арсашгийн дондсон нүүдчин юмгийн цуванаас насаад одоо модон дүүжин төрнөж, Нанхад усын хэрмиг өдтөө сүмшиг давж, 8 түн сэлүүртэ хөлөг онгоцор халаад баруун усын хэл рүү сэлж усан түүхтэй юм. Хатан сарам тунгтай замдан суудлын алаач, арван цагаан хуундан очирол мазгалал цуусан, арабын шахын мөн дэлхийн хөдөлж байхад, арсан сонцон дээрийн булган дээл бүгдэрч, аргил бадар үнгартан элдийн бариул атгаад, анчин молчны баатаргүй арчаавын гүсэн түүхтэй юм. 800-ын өмнөх суут Монгол хүн төр намхан чирэг мөрдийнхэн хурд дэлэн дээр бүхийж, нарийн ширэмгэлэн дээр гамдэр үжиж, нарын шингэхтэг рүү сурам дугуй чулуудж, намтар түүхтэй Парисын авчин цамхыг ургулаад, нас цашинтан хуулан хатж авсан удаатай юм. Засгийн сүргэдгийг дэлхийдгэд олгсан юм. Зарилг тушаалгдгийг Европ дэхэд ухаалсан юм. Загсагтай хэрлэнгийн замгалах тагсан сэлэм, зархай хотын гэлтийг хуулахыг үндсэн. Залуу адар тэмүүжиний сонсонсараа тэгж замбуу тэрэн элгэн дээр хүн чулуулж үлдсэн. Монгол ингэж морьтойгон хүнтэйгэн хөшөөтөгөр чулуутайгаар хүнчгүүдэр хэрэгтэйгэн хөдөлчгүй ба зоригтойгон хөвчин дэлхий дээр хөл дээр басгасч үлдсэн. Овтай мэн чиг огтой худалдаж, ор сон шиг нийстэн галтуулж, тэртэг амир шиг тэнгүүдийг дохирдөг тэг төгсөөгүй юм бид. Утаан мөнгөч морьтойгоо явсан. Хүн бүтэц болстайган байсан, уулзалтын цэцэгтэйган байсан, өмдөж хэмтэгтэй шовцтайган байсан. Өөрсдөө хөнгөрний хөдөр шингүү хайлтсан. Өөрсдийн хөнгөрнийг өдөртөөс нь хармж хамбагаасан. Чаавстаа. Энэ их гүнний үлдсдэр их эрхчлөөний дуун төрж их цахгүй уулан их хөвч тонгоч байна.
Дэлхийн дахины түүхэнд төрийн рүү усагсан, дэглэм сайтай зэргийн төврэг нэг хүүсгсэн, дэргүн жанжин Чингисэн гэндэж төрсөн газар, Тэмүүжин хасар хоёрын хавдаж ирсэн бодог, Хэлиун бодгийг оруулсан омны усыг жиргээгүй байна, дайд судмаар оруулсан овг үндсэн устаагүй байна, устаагүй тэр үндсийн өрн болсон бий, ураг сайхан Монголынхан алдар түүхэрийг уур бахархал хоёроо хөчүүрхэн дуудж байна. Улам сүрд мусгатай цагдаа нарын дудас, Утм хачин бүстэй монгол сэтгэлээрэн хүрх гэж уушигний хангаруун суцыг дасгалтлаа бий дуулж байна. Махтан дуулж байгаа миний сайхан монгол манда тугаагаар дүрсэн усаасан дээр байхгүй. Манхайхан дээр үлдэн цагаан тэнгэрд байхгүй. Машин тэр хөдөлсөн балтон дотор байхгүй. Маяг ихтэй хутсан дөрөгдөг голмол толгойд байхгүй. Марс холдох хөгжмөндөрдөг булавраа хөлөнд байхгүй. Нэг би дуусах гэж энэ аргалын галын хажууд ангичин төрсөн. Аргалын гал төлсөн эсхий гэрийн зад им авуугаар цаншалтай өрмөц үндэстэн байдгийм. Энэ бол Монгол. Энэ үнээс хойшч Монгол Монгол хэмээрэн мандаж байх болно. Духанаас илүү сайн нөхөр гэж үгүй, мунхаг хилэнгээс илүү муухай дайсан гэж үгүй. Хатамжил жабал хамагт тусгай, ариун ябал аминд тусгай. Нэвтрүүлэг маань та бүхэндээ үргэлжлэн хүрсээр байна үзэгчтэй. Бид дараагийн булангаа хүргэхэд бэлэн болоод байна. Энэ бол Эрдэмтэн Мэрэгдийн хэлсэн онч мэрэгэн үгс буюу афоризм хүргэдэг мэрэгэн үгсийн чуулган болон билээ. Ингээ үзэгч та бүхэн өөрт таалагдсан үгсээ амьдралдаа мөрдлөг болгон ашиглаарай. Хэн бүхэнд үзэх дуртай кино, сонсох дуртай дуу, унших дуртай шүлэг гэж байдаг. Түүний мөн адил та бүхэн амьдралдаа мөрдлөг болгох дуртай нэгэн сайхан үгийг өнөөдөр ихэмэн нэвтрүүлгийн афоризмын булангаас хүлээ авч үзэн үү. Ингээ үзэгч та бүхэндээ Эрдэмтэн Мэрэгдийн онч мэрэгэн үгс болох афоризмын булангаа хүргэж байна. Мэдлэгээс өөр хүчтэй зэвсэг үгүй. Бяр чадалтай байх сайхан, ухаантай байх бүрт сайхан. Горки.
Хөдөлмөр бол хүний бүхий л амьдралын хамгийн үндсэн нөхцөл бөгөөд хөдөлмөр хүнийг өөрийг нь бий болгосон гэж бид ямар нэгэн хэмжээгээр бүрэн хэлэх ёстой. Крилов. Хүний юм болгоно нь нүүр царай, өмссөн хувцс, дотоод санаа сэтгэл нь цөм гоо сайхан байх ёстой. Энгэлс. Сот авиас бол 1% нь ур чадвар, 99% нь хүч хөдөлмөр. Чехов. Ир зэрэг хувь заяаны зохиолтыг юуч биш болгодог. Эдисон. Зөвхөн бүрэн дүүрэн үнэн л сайхан. Хагас үнэнд ямар ч үнэн байхгүй. Демокрит. Бартамнал бол дорой хүмүүсийн тайвшрал. Стефан Цвейг. Ухаангүй зориг бол хулчгар зангийн нэн өвөртөц хэлбэр. Франклин. Цонх тань мэдхүй нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Номонд хайртай номыг дээдэлдэг, мөн уран зохиол, утга зохиолыг шимтэн сонирхогч үзэгч та бүхэндээ бид зориулан цонх тань мэдхүй нэвтрүүлгээ 7 хоног болгоны баасан гарагт бэлтгэн хүргэдэглээ. Бидний харин өнөөдрийн бэлтгэсэн нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөж байна. Ингээд дараагийн 7 хоногийнхоо яг энэ өдөр энэ цаг мөчтөө иргэн уулзтлаа түр баяртай. Нар гарахад байгаль сэрэгдэг, ном уншихад тарих сэрэгдэг гэдэг гэлээ. Энэ гайхамшигтай үгээр өнөөдрийн нэвтрүүлгээ өндөрлөж байна. Дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай.